Өглөөдөр өрөөнд та бүхэнтэй нүүр мэдчилж байна. За Fallout сурал тоглоомын хамгийн аимшигтай 8 туршилт болсон хорогдох байрны талаар бичлэг хүргэж байна. Fallout сурлын үед үйл явдал нь 22 болон 23 дугаар зуунд дэлхий дээр цөмийн дайн болсны дараах үйл явдал өрнөдгийн тоглоом байгаа. Тэгээд тоглоомд бол RPG буюу элдвэн зэ шийдвэр гаргаад дүрээ хөгжүүлдэг явдаг төрлийн тоглоом байгаа. За ингээд эхлэе. За Vault гэдэг нь агуулах, хадгалах, сав гэсэн утгатай үг байгаа. Гэхдээ хүмүүс амьддаг учраас хорогдох байр гэдэг утгаар нэнт орчуулж ашигласан байгаа. Vault 92 нь хүн төрөлхтний амжилтын дээд болсон урлагийн үтэлдэг хадгалж, олон сонцгой авиаст уусуудыг оргинуулад, ерцээ төгсгийн дараач гисэн урлаг боосахны галыг талахгүй бадрааж гэсэн газар байсан. Гэхдээ 92-ийн жинхэнэ зорилго нь аимшигтэй байсан. А яасан гэсэн 70 ухамсар сэтгцэн нөлөөлдөг тохиожмын үүсгчдийг хорогдох байр дээр тараасан байсан. Тэр нь яад өвчтэй байх хэр хохирогчтой төгс хэмжээний дуулууртай тушаал сөргөлдөдгүү тэгээд байгаа хоромхоч гэсэн өөрөвдөдгүү тийм догшин супер сэргүүд бүтээх зорилготой байсан байгаа. Тэгээд Fallout 3 дээр олддог бичлэг дээр ярьсанаар бол за энэ хүмүүсийн нэг нь мангас олоо тэгээд 3 өнийг тастаж хаад өөрөө үхээс өмнө 20 удаа буудалсан байсан гэдэг. Тэгээд туршилтын их үед 92-ийн дарга нь энэ дуулуурт олж байгаа сэтгэл хангалуун байсан гэсэн нэг утгагүйгээр хүмүүсийн ааш авир нь өөрчлөгдөөд тийм тааварлагдчихгүй догшин болж ирсэн Vault 92-ийн эмгэл хөзөө байсан байгаа. Vault 34-үүд маш их усны нөөцөс эхлээд хэд хэдэн дайныгч тэтгэж болохоор зэвсгийн нөөцтэй ер нь хүн элбэг дэлбэг амьдрахад хэрэгтэй гэсэн бүх юм байсан. Гэхдээ юм яаж тийм амар ах вэ? Зөндөө их нөөцөс тэгээд тогшил цуглуулахын тулд хүн амьдрах зай нь өөрөө их бага байсан. Тэгээд амьдралын элбэг дэлбэгэд хүмүүс бол өсч үржээд байсан. Зай нь дорхоноо дүүрээд засаг захиргаа нь иргэдтэйгээ иргэдэн засаг захиргаатай их муудалцаад мөргөлдөөн тэнцэл бол их болдог болсон. Тэгээд нэг хэсэг хүмүүс оргож гарахта за Vault-оор гарч явахта тэр том төмөр хаалхыг нь хаагаад гэсэн нөгөөх нь хаагддаг ахиж хизээч нэгдэжгүйгээр хаагдад гаццсан. За битүү юм цоожигдоод үлдэнэ гэдэг ямар ойлог байх вэ? Гэхдээ нөхцөлөлийг нь улам дордуулсан нэг юм болсон. Тэр нь болохоор хорогдох байрны барилгад нь учирсан гимплес болоод гаднаас цацраг идэвхтэй хортхи орж ирсэн байгаа. Тэгэд оршин суугчдын хаагсны их зовж өгөхэд тэг үлсээс найд үлдсэн ч гэсэн босоо оролгонгууд болж хувирсан. Тэгэд газар доорохын хорогдох байр хар дарсан зүудний агуулх болж хувирсан байгаа. Vault 112-д тамшиг болсон бэлхийн газрын гадраг сэргэж өнгөө засаад хорогдох байрны хаалга нээгдэхэд тэр нэг нартай сайхан өдөр болтол 85 өнийг хийсэр ертөнцид доо жаргаах хэстэй байсан тоноглолттой тийм газар байгаа. Virtual reality технологи хөгжих гээд байгаа энэ цагт бол их л гой сонсогдж байна л да. Гэтэе 112-ийн дарга гээд нэг нөхөр эрэх мэдлэлтэй ташуураад тэгээд тэр хийсвэр ертөнцийн бурханд өөрийгөө өргөмжлөө. Тэгээд бүр жижиг охины дүр өөрөө хувраад тентхи арт иргэдэг сэтгэл санааны их дарамтанд оруулаад элдвэн зэн золон зүд дүр үүсгээд өөрийгөө зугаацуулаад байдаг байсан. Тэгээд Fallout 3 дээр тоглогч нь тэр газар очоод тэр их шаналт байгаа хүмүүсийн төхөөрөмжүүдийн тэжээлээс салгаж буюу алж зовлонг нь зогсоохоос гадна тэр 112-ийн даргаыг нь тэр өөрийнх нь бүтээсэн тамшиг газар ганцаараа ингэ нүүд орхих боломжтой байдаг. Vault 22-д газар доор хорогдох байранд амьдарч байгаа улсуудыг тэтгэх зориулалтаар баахан ургамал хэрэгтэй ногоо тарилаа гэсэн чинь тэр нь туршилтаж таарад. Тэгээд тэн тарьсан мөөгөнд чинь Vault 22 даяар тархаад тэгээд хүний дотор ургаад заяа. Хүнийг алхдаг үхтэл ургамал болгодог болсон. Гэтэл Last of Us-аас төрүүлэл тэр санаагаар хийсэн байгаа юм л та. Vault 22-оос амжилт зүгтж гарсан хүмүүс явахдаа өшөшнөө анхааруулга эргэн тойронд нь үлдээгээд явсан. Тэгээд дараа нь тэр аваар явсан хүмүүс хүүхд мөлгчээ надаа гэд яваад очихт нөгөө мөөгөнцрийн халуурт автаад зомби ургамлан нялх хүүхд болсон юм та таарсан тэгж ярьд тних өрөвдөлтэй санагдсан. Vault 106-д орсон хүмүүсийн хувьд бас нэг амар туршилтын туулаанд болсон байгаа. А хорогдох байранд ороод хэдхэн өдрийн дараа баруун зүүн гутлаач ялгаж юмс чадхааргүй эрүүл ухаанаа алдаад хий юм хараад янз янзын хий юм үзээд эхэлсэн. А тэр нь болохоор агаарт нь сэтгцэд нөлөөлдөг тийм бод шахсан байсан гэж байгаа. А тэгээ Fallout 3 дээр тоглогч өөрөө хүнд нь очиж болдог. Тэгээ амьд үлдсэн хүн байхын бол өөрөө шууд дайрдаг. Тэгээ агаарт нь тэр бодс нь одоо ч гэсэн байж байгаа учраас тоглогчд өөрт нь янз янзын амар хий юм харагдаг гэж байгаа. Vault 77-ийн үед элдв химийн туршилт хүмүүс хоорондоо ойлголцоогүй төрлийн туршилт юм бол огт байгагүй харин юу байсан бэ гэхээр тэр хорогдох байранд ерөөсөө л ганцхан хүнийг оруулсан. Тэгээ ганцхан байс гэдэг мэдсэн үн чинь орж түгжигдээл хаалгаа балбаалсан балбаалсан хинч хариулаагүй. Тэгээ аргаа ороо тэний ээжсэн чинь хайрцаг дүүрэн хүүхэлдэ болсон гэж байгаа. Дараа нөгөөч нь бас өвдөж гэх юм уу их өрөвдөлтөөр сэтгснө өөрчлөлт ороод гэх юм уу хүүхэлдэ дээр тоглоод нэр өгөөл янз янзын үйл явдал зохиогоол талцаал нэгнийгээс сэжиглээл бүх аадал явдлууд хаал дээр ганцаараа шиг амьдэрсэн гэж байгаа. Тэгээ дараа нь тэндээсээ зугтаж гарч чадаад одоо боол зардаг усудад баригдаад тэгээ тэднийг гартаа нэг хүүхэлдэ өглөөд алсан гэж байгаа. Тэгээ тэрнээсээш мань хүнийг бол хүүхэлдэд эр гэдэг очтой болсон. Тэгээ тэндээсээ орсон амьд гарч чадсан гэж байгаа юм аа. За ер нь Vault-уудыг ажиглаад тахад утхгүй бала туршилтууд их байна л да тий. Тэгээ 68-69-гээр хорогдох байрны туршилт бол бас л тэр ангиллах байсан. Яасан гэсэн энэ хоёр хорогдох байрны нэгэнд нь
мянган эрэгтэй, тэгээд ганцхан эмэгтэй. Нөхөр нь болохоор яг эсэргээрээ мянган эмэгтэй, ганцхан эрэгтэй байсан. Зарим үнэд дайгуу сонсогчиж болох юм л да. Дүүшиж болохоор исэн цөөхөн хүмүүс нь хэдхэн жил үржээл, цус ойртоол, тэр хоёр хоригдох байрны ус хэдхэн 10 жилийн дотор ганцхан үеийн дотор хүч өргөдөөд дууссан гэж байгаа. Волт 11 гэвд Элдв янзын бодис агаартай шахаагүй, Элдв янзын хор хийж хүмүүсийг туршаагүй. Гэхдээ хүний мөн чанарыг, хүний жинхэнэ үн төрхийг харуулсан ганц аймар туршилт бол энд болсон. Энэ хорогдох байрыг компьютер удирдж ирсэн. Тэгээд хүмүүст хангалттай амьдрах юм өгжсэн мөртлөө ерөөсөл ганцхан нөхцөл өгсөн. Тэр нь юу гэхээр жилдээ нэг хүнийг ардчилсан байдлаар сонгоод өргөл барьц болгож өгөөд хүүлэх ёстой байсан гэж байгаа. Тэгээд төд бодлого хүмүүсийн тогтолцоог нь ашиглаа тий. Бөөнөр нэг хүний эсрэг санал өгдөг, өөрсдөө хамгаалдаг бүлэглэлүүд үүсгээд хүмүүсийг дарамтлах, эрхгээдлэх үйл ажиллагаанд явуудаг нилээн бохир тогтолцоо үүсэн. Гэхдээ ард олонч яаж тиймийг удаан хэсгээд тэ төд бодлого иргэний дайн зэвсэгт мөрөглөнтэй болоод 5 хүн авид үлдсэн гэж байгаа. Тэгээд 5 хүн ч нөгөө компьютерийг бүгдээрээ үхээс өмнө чатыгээд амиа орлыг гэж хийдэд нөгөө компьютер чи за өргөл төр цолгож хэнийг өхвэй гэсэн чинь бид нар хэнийг ч өхгүй гэсэн чинь нөгөө компьютер нь баяр хүргье яа бид нар таны хүн чанарыг шалахын тулд ингэсэн юм аа одоо туршилт дууслаа та нар хүснээрээ амьдч болно хинч өх албагүй гэдгсэн чинь нөгөө амьд үлдсэн байсан 5 хүнд үнэн гэдэг хитрхий хатуу өгөөд аимшигтай санагдаад өөрсдөө ямар аймар юм бэ гэж бодоод юм те чийдсэн чигээрээ амиа орсон тэгээд ганцхан хүн амьд үлдээд тэндээс гарч явсан гэж байгаа. Fallout-ийн ертөнцийн үед өөр олон сонирхолтой туршилтууд, түүхүүд, үйл явдлууд бийлдэ. А тэгээд энэ үслэг та бүхэнд таалагдсан байхаа гэж найдаж байна. Өөр ямар тоглоом талаар юуг нь тайлбарласан бичлэг байвал та бүхэнд таалагдах вэ? Санал бодлоо үлдээгээрэй. А тэгээд биднийг дэмжиж лайк, шир, subscribe харуулгаагаарэ. Цаг гарган үздэг сонсдог та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд дараагийн үслэг хүртэл түр баяртай. Нүү бүр байлаа. I don't wanna set the world on fire, honey. I love you too much. I just wanna start a great big flame down in your heart.